Сайн байцгаана уу хүүхдүүд ээ, эцэг эхчүүд ээ, иргэний ёс зүйн боловсрол хичээлээ эхлүүлцгээе. Бид нар өмнөх хичээлээрээ ажиллаж хичээнгүй болцгооё сэдвийн дор бадрах найз шигээ тусч байж шударга үнэн зан чанарыг хэвшүүлж дадуулахаар ярилцсан. Тэгвэл энэ удаа хөдөлмөрийн үнэ цэн сэдвийн дор бусдын хөдөлмөрийг хүндэтгэхийн ач тус эс хүндэтгэсний гэмийг ялгаж ойлгож ухаарах зорилгоор хамтран ажиллацгаая. Хүүхдүүд ээ, дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Бидний үеийнхэнийхэн юу юу хийж чаддгийг зургаас ажиглаарай. Зургийг ажиглахдаа орчны сайтар анхаараарай. Бидний үе тэнгийн орон нутагт ажиллаж сурж байгаа 5 дугаар ангийнхан маань хургаа угжих, ботгоо ногтлох, усаа авах зэргээр биеийн болоод оюуны хөдөлмөрт шамдан суралцаж чаддаг юм байна. Гэхдээ бид хүүхэд болгон гэрийнхээ ажилд тусалж чаддаг. Цэвэрлэгээнд, аяг тавгаа угаахад, цэцэг модоо услахад хүүхэд бүр оролцож чаддаг. Тэгвэл бид сурах бичгийнхаа 30 дугаар хуудасны хөдөлмөрийн үнэ цэн сэдвийг уншихдаа үгийн утгыг дэлгэрүүлэн ойлгож багштайгаа хамтарч ажиллаарай. Эх зохиол маань нэгэн аав хүүгээ ажил хөдөлмөрт суралцуулахаар айл саахилтынхаар хэлэлцээр хийгээд шанд нь хонь авахаар тохиролцоод хүүгээ ажил хөдөлмөрт суралцуулахаар үдэж байгаагаар эхлээд хүү айлд очоод ажил хөдөлмөр сураагүй. Харин ч тааваараа байж байгаад хэлэлцсэн хугацаа дуусахад тохиролцсон ёсоор хонио өгсөн боловч хүү ямар ч ажил сураагүй, юу ч хийгээгүй учраас их урам зориггүйгээр өөртөө итгэлгүйгээр хонио туусаар ирсэн. Үүнийг мэдэрсэн аав нь дараагийн айлд хүүгээ ажил хөдөлмөр суралцуулахаар явуулахдаа маш сайн тууштай, уйгагүй, хичээнгүй сайн хөдөлмөрлөх ёстойг захиад дараагийн айлд явуулж байгаагаар үйл явдал өрнөж байгаа. Энэ айлаас хүү маань одоо малчин хүний хөдөлмөрт оролцож өдөр бүр хонинд явах, хонио манаж хонох, байгалийн одоо гатуу ширүүн даваад туулах зэрэгт хамтран суралцаад хэлэлцсэн хугацаа дуусахад тохиролцсон ёсоор хонио авч маш баяртайгаар урам зоригтой эрч хүчтэйгээр одоо хургаан тэврээд ирж байгаа одоо аавын сэтгэл хангалуун байгаагаар энэ зохиол дуусч байгаа. За, эндээс сургамж авахдаа манай үе тэнгийн хүүхдүүд бусдын хөдөлмөрийг хүндэтгэх юм бол баярлуулдаг юм байна. За, баярлсан хүмүүс буцаад өөрийг чинь хүндэтгэдэг юм байна. Хөдөлмөрт одоо чин сэтгэлээсээ тууштай ажилласан хүмүүс эрч хүчтэй, урам зоригтойгоор сайн сайхан амьдардаг юм байна гэдгийг ойлгож авлаа. Мөн бусдын хөдөлмөрийг эс хүндлэх юм бол сэтгэл гонсойх, урам зориггүй болох, эрч хүчгүй байх төдийгүй шинийг санаачилж хийж бүтээх урам зориггүй болдог юм байна гэдгийг ойлгож авлаа. За, өнөөдрийн хичээлээс бид аливаа ажлыг хийж гүйцэтгэхдээ хариуцлагатай байх нандин эрхэм чанарыг дадуулж хэвшүүлэх талаар харилцан ярилцаж ойлгож авлаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдүүд биднийг одоо бэлэн амьдралд өсөхгүй байя гэж боддог юм байна. Сайн сурч хөдөлмөрлсөний үр дүнд одоо хөдөлмөрлөхийн үр шимийг мэдээсэй гэж боддог юм байна. Тэгэхээр бид ээж аавынхаа хүслийг гүйцээж амжилттай сайн суралцаж сайн зан чанарын эзэн байх ёстойг энэ хичээлээс ойлгож авлаа. Тэгэхээр миний хүүхдүүд ээж аавтайгаа хамтраад аргыг нь олбол бэрхийг давна уриан дор одоо ажилсаг болоход тус болох зүйлсийг жагсааж бичээрэй. Ажилсаг болоход саад болдог зүйлийг жагсаан бичээд харилцан ярилцаарай. За, тэгэхээр хүүхдүүд ээ биеийн болоод оюуны хөдөлмөрт шамдан суралцаж хариуцлагатай байх эрхэм чанарыг дадуулж хэвшүүлээд сайн зан чанарын эзэн болоорой. Эцэг эхчүүд ээ хүүхдүүдээ тодорхой цагт тогтмол сууж бүтээлчээр ажилладаг болоход нь дэмжиж тусалж хамтарч ажиллахыг зөвлөё. Хамтран ажилласан та бүхэндээ баярлалаа. Баяртай.